тэр хилдсэн л дээ эдийн засгийн банк ороогоор. Тэгээд ойлгосон. Ер нь энэ бол тийм үнсэлтэй биш юм байна гэдгийг бол ойлгосон. Монгол банкны тэргүүн дэд ерөнхийлөгч энд оролцоогүй гэдгийг хэлсэн. Засгийн газар өгөөгүй энэ материалаа. Тийм учраас саналаа хэлэх боломжгүй байсан гэдгийг бол хэлсэн. Тэгэхээр бол бидэнд эргэлзээтэй ийм баримт бичиг орж ирж байгаа. Ер нь энийг ийм баримт бичгийг улсын хурлд оруулахдаа энэ гол гол байгууллагууд нь хамтраад энийг оруулж болдгүй юм уу? Жилийн жил дандаа нэг ийм л юм л одоо яригадаад байна. Бивэндээ томордог юм уу? Нэг нь одоо засгийн газар гээд нөгөөх нь улсын хурлаас байгуулагдсан байгууллага гэж томордог юм уу? Тэгээ одоо тоогоо нэгтгэхгүйгээл ингээд орж ирэл тэгэл бид нар нэг ийм л юм ярьж байгаа байхгүй юу? Энийг яаж уйлдуулах их хурлын дараа энэ их хурлын байгуулга учраас ингээд хэцүү байдх юм уу? За нэгдүгürt нь энийг хэлэх гээсэн. За хоёрт нь миний сонирхчгүй гол зүйл бол за хүнд байна гэдгийг бүгдээрээ ярьж байна. Улам хүнд болно гэдгийг ч хэлж байна. Хэцүү болно гэдгийг хэлж байна. Одоо энэ 6 сараас урсгал зардлыг санхүүжүүлэх хэцүү болно гэдгийг та бүхний дотроос хэлж байгаа. Гэхдээ тэгээ одоо ямар гарц байгаа юм бэ гэдгийг дээр л харж байгаа юм та бүхэнд байна уу юу? Засгийн газар дээр энэ Монгол банктайгаа хамтраад ярьж байгаа юм уу юу? Ямар гарц байна одоо? Сайдас сус Эрдэнэт сайдас сухт бол Эрдэнэт сайд гаднаас л мөнгө олж ирэхэд хэрэгтэй л болоод байна л гэж хэлсэн. Тэгэхэд гай болоод байгаа юм бол нөгөө нэг 58.3% өрийн босгол гай болоод байна. Тэрийг ахаа дээш нь олгож өгөөч л гэж яриад байна л. Тэрийг одоо 80 90 болгож өгөх юм уу 100 болгож өгөх юм уу хэд болгох хэвээр юм. Тэгжиж л бид нар одоо мөнгө авч хийж л одоо энэ хүнд байдлаас гарах гээд байна л гэж яриад байна л. Тэгэхээр энэ яг одоо мөн гарцсан юм уу? Уг нь одоо бид нар чинь 58.3 болгоод өгцөн шүү дээ. Дээр нь ахиад төрийн ба орон нутгийн өмчийн байгууллагуудын тэр өр эндээс хасаайц одоо тооцохгүйгээд улс засгийн газрын өр тооцохгүйгээд ингээд хассан. Тэндээс чинь бас сулрч байгаа. Тэрэндээ бас зээл авах боломж, баталгаа гарах боломж үрдэж байгаа. Тэгэхэд ахиад л одоо нэмжиг өч ахиад одоо энэнийг л авч яаж гээд ингээд байхаар өөр юм харахгүй байгаа мó. Тэг би зүгээр энэ дээр хариултаа авцсан л доо таа бүхэн бол хэлэх хариултыг ч одоо би мэдж байгаа. Таван толгой явах юм болов уу гэсэн одоо ингээд таван толгой чи ингээд нэг тодорхойгүй байдал орчлоо. Нөгөө ерөнхийлөгч маань сүрхий яриад байсан чинь одоо бүр таг болсон. Ерөнхий сайд маань цоглог дуугараад байсан таг болсон сүүлийн үед. Тэг ингээд энэ бол одоо ингээд ойлгомжгүй байдалд орцсон. Одоо ямар гарц байгаа юм бэ та бүхэн дээр? Ер нь ингээ бодоод байхаар бол тэр олон улсын тэр валютын сангийнхаа тэр урд өмнө хэрэгжилж байсан тэр хөтөлбөр рүү орж ирнэ болдгоо юм. Одоо дүүрсэн хэрэг. Та бүхэн бүр ингээ уучлалтгүйгээд бид чадахгүй байх энэ улсыг авч явж чадахгүй байх бидний тийм бэлтгэл алга байх бидний зохион байгуулалт алга байх бидэнд бодлого алга байх бид ер нь бэлтгэдэггүй байсан юм байл гэд тэрийгэ хэлээд одоо энийг ард түмэндээ хэлээд тэгээ олон улсын валютын сантай яриад хэлцээд одоо тэр стенд байр руу ороод ингээд явуул шулуух юм биш үү? Энэ ер нь гарцсан юм биш үү? Явж явж. Энэ дээр энэ бодож байгаа зүйл байна уу байхгүй юу? Тэгэхгүй одоо босгол дээш нь болгоод өг гэдэг га чинь мөн үгүй юу? Энэ дээр хариулж өгөөч. Баярлалаа хариулъя. Энэ төвшин гүшүүний асуудал